За манай улсын газрын цэсны үйлдвэрлэлийн өнөөгийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг хүргэе. За өнөөгийн нөхцөл байдал ямар хэмжээнд байгааг энэхүү графикаас харна. Газрын цэсны үйлдвэрлэлийн өнөөгийн байдал нийт нөөцийн хэмжээ 332.6 сая тонн гэж бол баталгаажсан байгаа. За үүнээс өнөөдрийн байдлаар 43.3 сая тонныг нь ашиглаж байгаа юм а. Газрын цэсны хайгуулын 31 талбай байгаагаас өнөөдрийн байдлаар 21 талбайд нь олборлолт ашиглалт хийж байгаа гэсэн ийм судалгаа байгаа юм а. Тэгвэл өнөөдрийн байдлаар энэхүү ашиглаж байгаа газрын тос аль аль аймагуудад байдаг талаарх мэдээллийг одоо та бүхэнд хүргэх гэж байна. Яг өнөөдрийн гаргах гэж байгаа энэхүү график бол өнөөдрийн байдлаар газрын цэсны үйлдвэрлэл явагдаж байгаа аймагуд гэдгийг тодтогч хэлэхэд дээр хаа. За Дорнодын аймагт өнөөдрийн байдлаар олборлолт явуулж байна. За мөн Хинтийн аймагт, Дорногов аймагт, Өмнөгов аймагт өнөөдрийн байдлаар газрын цэсны үйлдвэрлэл явагдаж байгаа юм а. За одоогийн байдлаар үйлдвэрлэл явуулж байгаа гадаадад газрын тос экспортлож байгаа 3 талбай байгаа юм байна. За үүнд Дорногов аймагт байрлах тосон уул 19 талбай, Тамсаг 21 талбай, Дорногов аймгийн Зүүн Баянд байрлах бүтээгдэхүүн хуваах ХХГ 97 гэсэн 3 талбайгаас олборлолт хийж байгаа юм а. Дээрх 3 талбайт нийт 628 сая Америк долларын хөрөнгө оруулалт за 2014 онд хийгдсэн байна. Олборлолт хийж байгаа 3 талбай нөөцийн хэмжээг дурдвал нийт 332.6 сая тонн нөөцтэй гэсэн тооцоо байгаа юм а. Үүний 179 сая тонн нь Дорнод аймагт байрлах тосон уул 19 талбайд байгаа бол за 127.5 сая тонн нь Мөн аймгийн Тамсаг 21 талбайд байгаа юм а. За тэгвэл 26 сая тонн нөөц нь бүтээгдэхүүн хуваах за 97 талбайд байрлаж байгаа гэсэн судалгааг газрын цэсны газраас гаргасан байгаа юм байна. За саяны миний дурдсан эдгээр талбай бол за яг өнөөдрийн байдлаар олборлолт явуулж байгаа 3 талбай нь нөөцийн хэмжээ. За тэднээс жил бүр 43 сая тонныг ашигт малтмлын нөөцийн санд одоогоор бүртгүүлжээ. 2015 онд газрын цэсны үйлдвэрлэлд ямар бодлого баримтлахыг бид тодруулсан юм. Газрын цэсны чиглэлээр бол ерөнхийдөө одоо олборлож байгаа хэмжээг цааш нь улам нэмэгдүүлэх юм бодлого баримтлаж байгаа. Дээр нь хэд хэдэн талбайг шинээр хайгуулын талбайгаар зарлж байгаа. Өөрөөр хэлбэл хайгуулын ажлыг улам нэмэгдүүлж байгаа. А ингэснээр бол шинэ ордууд нэмэгдэх боломж бүрднэ гэж үзэж байгаа. За мөн сая батлагдсан одоо газрын цэсны тухай хуулийн шинжилэн найруулгаар уламжлалт тус газрын цэсны асуудал орж ирсэн. Тэгэхээр уламжлалт тус газрын цэс нүүрсний метан хий шатдаг занар хэмжлэн бусад одоо газрын цэс гаргаж болох бүтээгдэхүүний эрэл хайгуул бол огцны өгч байгаа. Энийг улам нэмэгдүүлэх гэсэн. За 1998 оноос 2014 он хүртэл нийт 26.6 сая баррел буюу 3.5 сая тонн түүхий тосыг олборлож 3.4 сая тонныг нь бүгд найрамдах хятад ард улсад экспортлсон байдаг юм байна. Экспортын орлогоос нийт 520 тэрбум төгрөгийг төсөвт төвлөрүүлсэн байдаг юм байна. Дээрх мэдээллээс харахад манай улс шатхууныг дотооддоо үйлдвэрлэх бүрэн боломжтой харагдаж байгаа юм. Харин бодлогын төвшөнд асуудлыг хэрхэн шийдэх болон дотоодын шатхууны нөөц хідэн тооноор хэмжигдэж болохыг тодруулсан юм. За яг олборлож байгаа хэмжээ бол одоо 1 сая тонн руу энэ жил 1 сая тонн гарна. А яг үйлдвэр барихад хэрвээ томоохон хэмжээний үйлдвэр барихад бол 2 сая тонноос нааш баггүй гэж анх хэвчээ. Тийм учраас одоо энэ чиглэлээр бол үйлдвэр барих хувийн хэвшлийнхэнд бол тусаж өгсөн бид нар ажиллаж байгаа. Тэгээ Монголын өөрийнх нь одоо хэрэгцээ бол жилд 1 сая 400 мянган тонн одоо бензин дизель түвшний хэрэгцээ гэдэг өнгөрсөн жилд л. Тэгэхээр энийг хангах тийм үйлдвэр барихын тулд түүхийд нь өөрө 2 саяас доошгүй тонн байх хэрэгтэй. Тэгээд 2 сая руу бол 2-3 жилийн дараа бол хүрнэ. За үйлдвэрлэлийн талаарх товч мэдээллийг хүргэлээ.